Эзний өгсөн энэ өвийг энэ дамжуулаарай гэсэн энэ дуунуудыг хэзээ альбом болгож бичиж байна? Тэгэл эзэн өгсөн учраас эзний цагт л залбирч л байгаа. Тийм. Эзнээс. Өөрөө бас хамаагүй тэгэл хөдөлж байгаад алдчихгүй ч юм уу эсвэл эзний цагт л байж байгаа. Манай нэг ах байдیں۔ Тэгээ надад яг ирсэн гэхээр тэгж хэлсэн байхгүй. ертөнцийн эзний араас тэ бүр хэзээ ч надад өгөхгүй юмны араас би бүр тэмүүлж байгаа юм шиг тэмүүл. Аа гэхдээ бас яг дандаа яг бэлэн байдаг юм шиг бас бай. Яг энэ хоёр туйлыг яриад тэ. Яг тэрэнтэй адилхан бас мэдээж тэ ингээ бас хоёр талтай. Тиймээс цомгийнхоо төлөө бас чи бас хийх гэж байгаа хаа би бас бодож байна. Амен, амен. Бид нар бас нэг 2002 он 2002 он юм уу? 2002 биш ээ 2005 онд ч лөө бид нар анхныхаа альбомыг бас биччихсэн. Бас CCM worship альбомыг. Гэхдээ бас гаргаагүй байхгүй юм бэ. Ерөнхийдөө дуугаараа байдаг бичсэн. Янзалж гаргаагүй. Тэр шиг бас тийм зүйл биш яг ийм бас зориулт гаргаад гүйцэтгэх бас гүйцэлдүүлээсэй. Тийм. Амен. Энэ дотроос ч бас дуу муу сонгоод магадгүй манай дуу 151-ээс ямар нэгэн дуу бичих болвол дууг чинь сон энэ дууг чинь бичүүлж болох уу, ингэж болох уу гэж болох нь шүү дээ. Тийм. Аа ярих. Камерын өмнө асуугаад байгаа. Аа тэр чинь. Олон хүмүүс яаж лөө. Тийм амар шууд Тийм, болно. Энэ дууг чинь ингээд дуулж болж байгаа юм чинь бас яага бас Тийм, болох гэж би бас яага бодож байгаа. Миний ч гэсэн миний дуу хэрвээ байдаг бол би бас. Окей. Тийм. Инхлээс л та. Яг тантай санал нэг байна. тий. Тэгээ гоё гоё дуунууд зөндөө байна. Дараагийн дуу. Дуу дуу. Тий, энэ бас л дуулал 16 8-аас 11 7 онд зохиож ирсэн байна. Тэгээд зүгээр л яг л түрүүний ярьж ирсэн шиг ингээл эзнийг өглөө цаг дээр тэг эсвэл оройн цаг дээр сууж байхдаа яг ишлэл уншаад яг тэр ишлэл зүрхэнд хүрээд тэгээ өөр ирэхгүй ингээл ая ундарч орж ирэл тэгэл одоо энэ бол яг ингээл яг тэр чигээр ишлэл үг нэмж хасаагүй. Тийм л. Өөр библийн орчуулга гараад ивэл яах вэ? <laughs> Тэрийг харин бодож үзнэ. За. Хийс нэг юм тий. За тэг. Аа уучлаарай. Капо хийгдэх. Би эзнийг өмнөө үрд мөнх тавьсан. Тэр миний дэргэд байдаг би ганхахгүй. Зүрх минь баярлж алдар минь ч баясдаг. Миний бие аюулгүй аж төрнө. Учир нь та миний сэтгэлийг орхихгүй. Та өөрийн ариун нэгэнд ч ялзрахыг зөвшөөрөхгүй. Та надад амийн замыг таниулдаг. Таны өмнө баяр хөөр дүүрэн байдаг. Зүрх минь баярлж алдар минь ч баясдаг. Миний бие аюулгүй аж төрнө..